Айырмалтай компания. Это ойнер үлмендегі демжигс Япон бренд. Армель Продакшн Узульджуэн. Монголын хошин урлагийн академ. X-Tus Production. Шинүй Production. Эрхэмэлж уран бүтээлийн нэгдэл. Comedy Art Production. Хошин урлагийн гавья туудыг толилуулж байна. Монголын хошин урлагийн нэрт мастер, багш сурган өмөөжүүлэгч, Монгол улсын гавья жүжигчин Лувсан Гомбын Чамин Чулуун багасаал урлагт ойрхон өсчээ. Учир нь түүний аав Лувсан Гомб соёлын яамд олон жил хариуцлагатай албасж ирсэн нэгэн байлаа. Аавыгаа дагаж тухайн үеийн урлагийн алдартнуудын тоглолтыг алсгалгүйч хам үзэж, тэднийг харж даган дуурайж ирсэн нь түүнийг урлагт дурлан урлагийн замд эргэл буцалтгүй татгтан орохт нь чигүүр болсон байна. Урлагт данг хөл тавьсан түүх гэвэл их олон жилийн өмнөний юм сөх. Болж байна да. Би аавынхаа дагаж урлагт дуртай болох зам минь нэг нэгцсэн баг. Аавынхаа дагаж урлагийн том цулийн тоглолтыг үзэж явлаа. Өдөө баригад явхад нь хамт явж явлаа. Ардын жишээ далгар сүрэн багш тэрийг тоглолтыг үзэж ястаа шүтэж биширч явлаа. Энэ үеэс л эхэлж одоо урлагийн хөмбөл хайсан гэсэн сэтгүүл надад төрсөн. Урлагийн сайханд нэгэн татагдсан тэрээр аавааса гуйсаар драмын театрт үйлчлэгчийн ажилд орсон нь хүсэл мөрөөдлөдөн хүрэх анхны алхам байлаа. Театрийн шалыг арчиж байх зуураа бэлтгэл хийж байгаа жүжигчдийн үгийг нэг үрчлэн цээжилчихнэ. Алтан үеийн алдартай жүжигчдийн тэрэл тайзнаа харж жинхэнэ жүжигчин хүн ямар байдгийг, ямар байх ёстойг махсандаа шингэтэл ойлгож авчээ. Ангал театрын шалыг угааж, хог шүрдэж, билет тасалж, ер нь үйлчлэгч хүн юу хийх ёстой бүгдийг хийж л явлаа. Тэгээ одоо тэр үе чинь нөгөө ахмадууд байлаа шүү дээ. Нөгөө мундаг цэвэн жугаа, цэрэн долдуугаа, долдгор сөрөнгөө, лаа долгоргоо, байдын агаа, цогтой чи улаан амлагаа, лувсан жимцгүй айдар гэл одоо нөгөө аавар гоч. Тэдрийн тоглолтыг одоо ороо тэгэл хүний оролцол хаалга ул нь хаалган дээр зогсох хэрэгтэй. Тэгэл арын игнэнд суудсул байл одоо суул жижиг үзэл бүх хүүгүүдийн чийчил. Бараг одоо жүжигчд оройлон мартуул одоо надаас сухад бараг би мэдхээр одоо бүх жүжигүүдийг бүгдийг нь мэддэг байлаа. Тэгээд цэрэн долумгаа цэвэн жугаа хоёрын одоо тэр дүрдээ бэлтгэж байгаа бэлтгэлийг би хардг ус ягаад гэвэл тэр партерийн хоёр талаар чинь тэр шалаа бүтэр үсээ цэвэрлэдэг гэсэн юм байхгүй. Тэгээд тэр шалыг цэвэрлж яхад цэвэн жугаа бол ингээд ганцаараа гэж өстой юм аяраад аа тэгээд толмил руу хараад тэгээд хүчний цаана орсон гарч ирээл ингээл янз янзын болж байгаа тэр дүр төрхөө одоо миний хөдөнд байдаг юм зүрх сэтгэл ингээ хоногшоод тэг би цэвэн жугааг хараад их шүтэж бишэрт энэ хүн шиг жүжигчин болох юмсан гэж их мөрөд гэсэн. Маш хань тантай баярлж байгаа шүү. Надад итгэсэн тэн амьдрал итгэх итгэл хайрлсан тэн тантай чи зэрхэнсэн баярлж байгаа. Тантай би хайртай хатгатарай чил хайр нолгос дүрсэн үдээр шавигаа шидэж бүгүүдээ түмэн чи буруу ярьж байна. Би ч хамтай таардахаас өмнө бараг багши гэдэг юм мэдрэлтгүй байсан шүү. Харин чи надад та бол багш бас их хүн гэдгийг мэдрэмж өгсөн юм шүү дээ гэж арай надад нолгосан Тэгээ би тэр үлчж байсан хадараа би нүүр удагч болсон л да. Миний багш нацаг нэм гээд одоо гайхалтай юм ба гоё парик нэгтдэг, залгаа хийдэг, сормос хүртэл нэгтдэг бай. Тэр үуч одоо сормос байгаагүй шүү дээ гэж миний багш цаа үсийг нэг ширхгээр нэгээд сормос нэгтдэг. Одоо юм ба тийм сайхан би шавар орж урлагийн одоо бас нарийн ар талд байдаг тэр нарийн нэнт юмд хийх юм надад сургасч өгсөн бол миний багш нацаг юм гэж бүсгүй байлаа. Яг тэр мөчөд байхгүй цэвэн жоон бие муудад тэгээд багш
хөлтөө ачсан тэр мөчиг ирсэн мартдгүй. Цогтой чи нөгөө улаан малгайд лувсан жамцгаа. Тэгээ манай багшиг дуучин. Тэгээ багш байгаад нь хөлөө цугаав. Тэгээ одоогийн энэ хоёр дахь нэмлэгт орсон. Тэгээ нөгөө тэр сайхан юм дүүх гэтлийн том хүн чинь орны талын юм жижигхэн болцсон. Тэгээ цэвэнж байгаа лувсан жамцгаа их гоё нүур боддог байсан. Тэгээ бид гур ороод ингээд зогсож исэн чинь лувсан жамцгаараа заагаад ингэжэлсэн. Аа манай багш нацэг юм багш руу манд заагаад тэгээ би бодсон байхгүй жүжигчин хүн хүссэн ханиач гисэн арт хүмүүдэ сайхнаар харагдчих хөстэй гэдэг ухтхан хүний зүрхэн чингээ тэгдэг юм байна гэдгийг тэр үед мэдэрсэн байхгүй даг өнгөрсөл дөө тэг өнгөрснийхэн дараа яг тэр юм тусан юмцгаа нүрийн бодаа дараа нь багш маад тэр үед одоо юм цахилгаан галан дэн гэдэг хайч меч байсангүй шүү дээ билетгэн тэр халууд хайчулж тэгээд нөгөө билетгэн тэр хайча халаагаал наач цаашаа гүгэл би нөгөө хайч урчмөр буцаж дээшээ халаагаад хоёр хайчаа ээлжилж халаагаад тэгээд цэвэн жогон тэр үсийг янзлчихсан юм да. Жүжигчин болох мөрөөдлөдөн хөтлөгдөн драмын театрын хаалгыг анх үйлчлэгч хийхээр татж байсан тэрээр билет таслагч нүүр утагчийн ажлыг нэг хэсэг хийлээ. Энэ зуур багшийн дэдийн кино драмын ангид шалгалт өгөөд хоёр удаа тэнцсэнгүй. Гэвч түүний жүжигчин болох хүсэл унтраагүй л байлаа. Сургуулж явсан хашаа. Хашаа сургуулж явахдаа би театрын дунд сургуулж явсан л да. Тэгээ театрын дунд сургуулж яваад Ташкентд хэлхийн бэлтгэлд суралцаад тэгээ хэлхийн бэлтгэлд суралцаж тэр үуч одоо социализм комизи уу бас хинэрэнгүй сайхан уу байжээ. Тэр үед суралцсандаа би их бахархаж явдгийг. Тэнгүүд нөх хэлний бэлтгэлээ их амжилттай төгсүүлсүүд дээд сургуульд орох эрх авдаг гэсэн. Тэгээ хэлний бэлтгэлээ гайгүй төгсөө дээд сургуульд орох эрх авлаа. Аримын дэрлээ дээ, аримын сэсэрт. Тэгээд жүжигчний анги байдгүй гэсэн чинь байд гэж шүү. Тэгээд би шалгуулмаар гэсэн чинь манайх жүжигчний ангийнхаа оюутнуудыг одоо шалгаад авцсан. Одоо таны орох эрхтэй одоо чиглүүлж элчин сайдын ямар чиглүүлж өгсөн гэж юм бол та театр судлаач, театр эзэнц гэсэн хоёр ангийн сонгож хэлний орох хэвээр. Тэгвэл жүжигчний анги шалгалт амна л гэж байна. Өө шалгуулад үцгий. Тэр Арминд очихоос өмнө би нөгөө драмын театрт нүүр утгачаар ажиллаж явах хугацаанд хоёр удаа багшин дэдийн кино драмын гэдэг шалгуулад чимчил хасагдчихсэн. Тэгээ нөгөө жүжигчин болох гэсэн хүсэлтэд хөдөлгдөд за эндэл чи шалгуулад тэнцэхгүй л тэгэл одоо бали. Хэлгийн бэлтгэлд байхдаа сурчээс одоо бүх одоо миний энэ утаг Пушкиний зимний вечер мечер бүр ямаг лоё небо кроит вихри снежные крутя гэдэг. Одоо нөгөө юмнууд ал давтаж эхэллээ те. Хинтий хангас яаг нэг л одоо ингээл уншж уншж татчихвал марааш очил тэр сургал дээр шалгуулах гэл тэр үүтэн зогч ирсэн. Одоо крепчан гэд тэр гадаад оюутан харьцсныг юм дэр тэгээ хамартай юм сэксэр хүстэй хүн ирэл. Лотона тэр гэл одоо ингээл намайг танилцуулаад тэгэл син чин бас юм сексис юм бууралтлагатай тэгсэн мөртлөө арми чихтэйгээ өмсдөө хүмсгэн нурагшаа ингээд бүрдлүү гарцсан ийм нэг өвгөн нэг юм намхан гэсэн амар актер сэлбэлцсэн ага хоёр гарч ирэл нэг рүүр орол тэгэл одоо энэ хүмүүсийг дутар ороорол гэж нэг гадаатай ойтон харивцсан хүн гадаа хагаад байгаа шүү дээ. Тэгээ орлоо. Нөгөө хоёр хүн чинь сууж яана. Цаана нэг төгөл дөрөнд нэг хүүхэн сууж байна. За ингэ яваад орсон чинь шүлэг мэтгүүл гэж юм. Би нэ Орос хэлний бэлтгэлд байсан болохоор бас Орос хэл. Ер нь манай тэр үеийн монголчууд чинь бас суур одоо гадаад хэл Орос хэл ээлж шүү дээ. Шүлэг мэтгүүл гэж байна. Мандны уншил гэж байна. За тэнгүүт би ер нь Пушкиний шүлгээ уншчмар санагдаад Бүр ямаг лоё небо кроит вихри снежные крутя. Как зивер она завоет, то плачет, как дитя. Гэл ингээд цаашаа уртал та. За гих мэтлээ ингээд уншчихлаа. Тэгээд
дараа нь монгол шүлэг байна уу гээлээ. Монгол шүлэг хинтээ хагаа уншлаа. За ингээд дуул гэж байна. За тэгээ дуулга гингүүт хөгжим бүжигт одоо бас шанзан дээр тоглож шанз хөгжим тоглож ардын дуу тоглож ирсэн юм. Хүрээ хаалгатай тэл хүрээ хаалгатай дээлэг хүрээл хүрээ дэнэрихм дээлэг үрэ байна хөө гэл гэ дуула. А энэ та наадэр национальны дуу ойл гэж энэ өшөө чан одоо дуулдаг дуу байна гэдэг. Ганга холыг дуудаад гангаалаа гэд одоо дуугаа шин аа болно болно гэл тэгээ зогсоочлаа. За тэгээд судалбар үзээ илгэж ин тэгээд халуун цайг одоо яаж барих вэ? Тэр мэрийг одоо бас нөгөө театрт байсний юмнууд надад маш их шингэж үлдсэн ба халуун цай хөөтэй юм яах вэ? Тэр мэдрэмжүүд ялгаж байна. Тэгэл өөрөө чадлах хараа ямаа сургуул соёл яг тэр жүжигчний мэрэгчлэл сураагүй юм чи. Тэгтэл өөрөө л одоо ойлгож байгаа орд бүх юм аяа гэл. За тэгтэл төгөл уран дээр ингээд хэмжээ шалгаж байна одоо те хэр зэрэг сонсолтой бас л нөгөө хөгжим бүжиг сурсан юм. Тэгэхдээ би аавдагч миний аав надад ямар их одоо хөрөнгө оруулалт хийж миний боловсролыг дэмжээвэ гэж би боловсролтой болоход минь надад ямар их хөрөнгө оруулалт ив гэж аавдаа залбирчээсэн байхгүй. Тэгээд нөгөө темп юм бичи бүгдэнд л бийж байгаа юм чинь. За энэ бол полко, энэ бол паланиаз, энэ одоо энэ төр бүжгэл гэж байна. Тэгээ хөгжим темпүүдийг ингээд так тактар нь явж ясна хөгжим өөрчлөнгөт нь би бас яг тэрэнд нь бүжгэлээд за гар гэлтгэл. Энэ бол нөгөө миний сүүлчийн хүслийг одоо таслах үе штэ. За ингээд 10 минут цогцлоо. Тэгээд гисэн чил нөгөө хөгжимчлсэн хүүхэн гарч ирэл сахад яагаад. Тэгээд орсон чинь нөгөө мунтага өгөн бас одоо мэрс перенима юм л гэж. За одоо энэ бол тэгэл одоо миний амьдралыг цаашдаа амьдралыг шитгэх зам ингэж нэгдсэн. Энэ өдрийг би хизээч мартахгүй. 1975 оны 9-р сарын 13 өдөр байсан. Хүний бид зайшгүй хэрэгтэй жимс ногооныхоо хэрэглэг та Китоин брэндийн холмогч усснаас аваарай. Японы Алдарт Итоин компани эрүүл мэндийг дэмжигч бүтээгдэхүүнүүд бүх сүлжээ дэлгүүрүүдээр. Итоины бүтээгдэхүүнийг Монголд хэрэглэх боломжтой болсонд маш их баяртай байна. Японы Алдарт Итоин компани эрүүл мэндийг дэмжигч бүтээгдэхүүнүүд бүх сүлжээ дэлгүүрүүдээр. Шархыг үүсгдэг хеликобактерийг маш хэлбэрхэн аргаар шинжилдэг боллоо. Та үлээгээл гүцээ. Уламжлалт нөгөө аргуудаас шал ондоо. Цаг завыг хэмнэж, биед ямар ч эвгүйцэл төрүүлдэггүйгээрэн уутруу үлээхтэл хеликобактерийн мэдээллийг 100% наривчлалтай гаргана. Дэлхийн түвшний шинжилгээг хормхон хугацаанд хийлгэх боломжтой боллоо. 3 дугаар эмнэлгийн урд 4 давхар ногоон байшин Happy Veritas элэгний төв лаборатори. Итоин бол Японы хамгийн алдартай ногоон зай. Японуудын урт наслалт ногоон зайтай холбоотой. Японы Алдарт Итоин компани эрүүл мэндийг дэмжигч бүтээгдэхүүнүүд бүх сүлжээ дэлгүүрүүдээр. Тэрээр 1980 онд Армени их сургуулийг дүүргэн улаан дипломтой магистрийн зэрэгтэйгээр мөрөөдлийн мэрэгжлийн хэн эзэн болоод эх орондоо ирлээ. Хүнд чи бас нэг хош хэрэгтэй юм лээ шүү дээ. За чимчлээ наа одоо чи хинбэ гэдгийг л үзүүлэх хэрэгтэй. Чи хоёр удаа багшинтын кино дарам ингээд хасчихжээ шүү. Анцорсон би. Сугатрын цэлэн эрүү өрөмлийг 4 жил авсан. За ингээд 80 он төгссөн. 80 он төгсөд эрэхтэй. Тэр үед одоо бас л их сайхан байж дээ. Хичээлээ 85-аас 90% нь онцвол магистрийн зэрэг шууд өгдөг. Тийм дүрмтэй байсан. За ингээд би 80 он данга дипломсаа чичим магистр эскуста гэдэг зэрэглэлтэй
дипломтой Монгол банк хэрсэн. Тэгээ Баатар цаг сайд миний диплом үзээд одоо дээд сургуульд шууд багшлуулна гэдэг. 80 оноос хойш багшлах хугацаанд одоо мэлэгдүүл шинээр төрлөөдөө. Тэг би ганцхан бас сургуулийн сургууль багшлаад байсангүй. Соёлын дээд сургуулийн клубын аргачлал зохион байгуулагч үцгийн тайлбарлагч гэдэг ангид бас хичээл зааж ирсэн. Өдөр сундар явахад одоо миний шавнаар бас гөлбөр эхлэгч зөнтэй биш. Хөө багшаа гэд халуун сутац байгаа мэрэг гүгдэрдэг байхгүй. За тэгээд одоо жүжигчний ангид хичээл заасан шавнараас юм нь одоо миний бодож байгаагаар ямар ч хэсэн дөрван гавь төрчихсөн байж гэн. Дарамын театрын дараа Цэрин Самбу, найруулагч Ган Хоёг, Дорн говийн театрын найруулагч бас байж гэн. Мистер Бэйн олон танилцсан лав хөсрөмжч гэж юм. Одоо ингээд дөрван гавь төрчихэд байна. Соёлын тэргүүний ажилтнаа 37 хүн төрчихсөн байлээ. Бархаж явах юм да. Сайхан юм. Багш өөрөө мэдлэгийн асар их өндөр хүрээг баттгаж чадгаар тийм үзүүлэх чадвартай, хэлэх чадвартай багс та гэж би хувьдаа боддгийн. Тэгжээч оюутнаа дагуулна. Онлайн талын мэдлэг байхаас гадна практик үйл ажиллагаатай тэрийг яаж холбож оюутны зүрхэнд нь шигтгэж чадах вэ гэдэг багш маш сайн арай аргачлалуудыг олон талдар мэддэг хөстэй. Тэгжээ сайн урамтэлж төрнө. Тэгэхгүйгээр загал хайчих юм бол болохгүй. Бид лекцэн багш нар биш. Бид хүний тархинаас нарийн утас хэлгээд маш нэнтэй хэлэх шв. Тэрийг зүрх рүү оруулаад зүрхнээс тэр дэлбэрч гарах юм уу, урсаж гарах юм уу, батарч гарах юм уу? Тэр чиглэлүүдийн ингээд үгээр дамжиж нэнтэй хэн хүний зүрх төрөх хэвээр одоо тэгж чадаж хэмээн чинь за сая чи уран бүтээч төрүүлж чадаж сая чи бас хүнийг тайцсан дээр тоглох бэлтгэлийн бүр хангаж өгч чадчих гэдэг зүрх сэтгэл төрнө гэж бод. Оюутан бол оюутан. Бид нар чи холын янз оюутан хүлээж авдаг шүү дээ. Айл гэрийн янз бүрийн хүмүүжлтэй хүмүүсийг хүлээж авна. Зарим нь болохоор зэрэг ийм хүмүүсд идэх байхгүй одоо ингээд ширхэн догрон гот шууд гэдэг уулаад эхэлдэг тий. Одоо тий их хөсцөн хүний үг даадгүй хатуужилгүй. А зарим нь болохоор амар зэлтэй. Багшаа би одоо ингээд тэний яруу өнөөдөр ингээд юм чиг магаш ингээд өстэй бистэн гэр бэр бэр гэдэг ийм панаал ороод ирчих. А зарим нь болохоор бүр ингээд гүйтг. Шанарч мэддэг хөтлөхгүй гэж бүр ингээд шаврасан шиг. Тэгээ энэ бүгдийг чинь нэгдүүлж нөгөө урлаг гэсэн ухатхуунд нь чиглүүлж маш сайн базж байдаг хүн багш л байна. Багш хэдий ч нэ сайн базна тэн дундаас маш сайн хүн гардаг. Багшийн шүүрэн шанаг бол маш том нүхтэй байна. Тэр шүүрэн шанагын нүхөр унахгүй үлдчихвэл одоо тэгэл болж байгаа байхгүй юу? Би бол оюутнуудаа хэлдэг. Та бол урлаг дуртай мах биш. Та өөрөө урлагийн мах болж төгсөв. Таныг ямар ч махны машинаар машинтсан та гарах л ирж ивэл гарчиж чадахгүй тэгээ бүлгэрхэд буцаад тэндээс гаргаа хайж бол болоо. Үзээ хэрэггүй та чинь гөрөлт хэрэггүй. Өвөр Монгол бол анх би 2005 оноос эхэлж явсан да. Өвөр Монголын анх эхлээд тэр инээтэй үдшиг гэдэг тоглолтод би өргөдөж чадсан байхгүй. Тэгээ өргөдөд очисон чинь Атын телевизэн тэр нөгөө жүжигчд хариуцсан нэвтрүүлэг хариуцсан хүн уулзах гэдэг нэг. Тэгээ намаа авч үтсэн. Тэгээ би хасард нь англи цэцэг гэдэг хоёр хүн үнтэй уулзаад. Тэгээ одоо бид нар одоо өөрсдөө уулзаад хичээл оруулмаар байна. Тэгээ одоо ингээд таньяр юм заалгамаар байна манай уулсан. 100 очлоо та. Би тэнд бүтэн 2 сар ажилласан. 2 сар. Одоо энэ өнөр цэцэг төмөр хуяг нэвтрүүлэгч нэр шүү дээ одоо өвөр Монголын телевизэр гадна отон телевизэн тэр нэвтрүүлэгч бүгд минь хичээлд орсон. Тэгээд одоо их өндөр сэтгэлтэй үлдсгэсэн бүгд тэрэ. Тэгээд кинонд оролцогч нь бас давхар орсон. Ингээд нийт нэг 70 хүн тэл байжсэн да 2 сарын дотор.
ямар алтан агшин бай. Энэ ямар гайхамшигт бүч бай. Аргүй тэрийг эйлтмүүлж, ангир ургаан шимүүлсэн нь чинь минь зүрхлэжгүй ачиг чинь хөрөхийн тулд хүчин зүйлдгүй тэнгэрийн барин адил шатаж явна гэдэг сайхан яруу найрагчийн мөрүүд сэтгэлд буулаа. Ээж минь ямар хөөм байна. Та энд юу хараа вэ? Ээж чинь талгаа хуухлаа сууж яхад тэр халуун төмөр догор энэ шургаад яг ингэ доош нь төлөвчөж хэлээ. Төлцөн үү? Одоо тэр төлөгдсөн сарвэр нь байж. Аа, амьдрал ийм сонин шүү. 30 жилийн өмнө төлөгдөж байсан тэр төлөвлөлтөө сар өнөөдөр үлдэлтийн бэлэг тэмдэг болно гэж хэн мэдлээ? Харин би гачнаа чолон зүйлв. Аа, аюут хүм болгон нэг эргүүлэгтэй байдаг үл ховрхон хоёр байд гэдэгт энэ бүр ховрын ховр гуру эргүүлэгтэй мөн байна гэв юм уу? Энэ ямар сайхан агшин бай. Хүн хүн лүүгээ ирж хүн хүнэн олдно гэдэг ямар их аз жаргал бай. Манай нэвтрүүлгийн зорилго энэ шүү дээ. Тавгаа хоёр дүүгээ олсны дараа бас ээжтэй нэг хүнийг олж өгөө гэж бодож байсан. Бид хоёрыг маш жоохон байхад аав маань тэмээний эрэлт яваад эргэж ирээгүй. Аав чи тэмээний эрэлт явчих юм уу? Тийм ээ. Ямар сонио айл вэ? Би хоёр дүүгээ эрэлт, үхрийн эрэлт, адаг гатны аав нь тэмээний эрэлт явсан энэ сонио тохиолдол байна. Би нэвтрүүлгийн дараагийн дугаараар аав чинь олж өгнө. Амлаж байна шүү тагваа. Би аавыгаа заавал олно. Би тусалнаа. Дараагийн дугаарыг тэр хэрэггүй дээ хүмүүс. Намаа 3 үртэй минь орхиод хаад савад гарч явсан. Тэр хүн. Эн соч. Ой, батрагу. Ой, батрагу. Ай, нашвэн. За, ямар шинэ тохиолдол. Оч хуваяс чимчима. Оч хурдтер. Хурц хоёр үрэ хараа. Гурван үрэ хараа. Өөр ихгүй. Оч л гэж батсан юм шүү хүн. Аваас арх өнөрт тийшэн үү та. Би тэр өөрсдийнх нь нөгөө нэг нутгийн одоо өөрийнх нь аялаг байдаг штэ. Жаажуу гэдэг. За яг энэ бол одоо байж болох асуудал. Тэр тэтэрг одоо хэлээ сурцсан өөрсдийнх нь а ганцхан үгийг мэдрэх хүнд зориулж ярьж байгаа гэдгээ ойлгож хүний төлөө тэ миний ярьж байгаа хүн ойлгох ёстой гэж ярих ёстой гэдгийг өөр монголчуудаа ойлгуулахын тулд а энийг ярихын тулд чи өөрөө хүн байх ёстой. Би одоош оюутнуудаа хэлдэг. Чи чамд хүний төлөө гэсэн чин сэтгэлийн хүнлэг чамдал байхгүй бол чи уран бүтээлч болох хэрэггүй. Сайн уран бүтээлч зүрхэнд сайн хүн чанарын зүрх бэлгэлчтэй. Энэ үгээ би өөр монголын усад оюутнуудаач шанартаач хэлдэг. Монголын одоогийн сурч байгаа оюутнууд чи хүн чанар тайл биш бол ч орон бүтээлчтэй болчихдог. Хэдий ч нэг хүнлэг байна, тэдий ч нэ уран бүтээл нь сайн. Хүний төлөө гэсэн сэтгэлээр гарна. Хэдий ч нэ чи хүн чанартай байж чадна, чиний хэлж чам үг болон хүний зүрхэнд төрнө. Үг бол хүнийг аврах, урдс, үгэн тайртай хүн бол хизээч алдаа гаргахгүй. Тэртээ 80-нд миний багш Артасис Гэргөөч ав Сепян гэж эрсэсэрийн ардын жишүү мэлэн штэ. Тэр багш маань Монгол улс хошин урлагийн нэг жүжигчлэр эмгэж чад бих баяртай мэдчихсэн байна. Би тэр үед ерөөсөө юу ярьж байгаа нь би ч одоо дарамын жүжигч хүн штэ. Ямар сони. Тэгэхэд 80 онд миний багш намайг тайлсан байна. Тийм
л мундаг багш нартай, тийм л мундаг алсыг хардаг улсуудаар багшлуулж байсан та одоо би бахархдаг. Тэгээ багшаан тэр хэлсэн үгийг би эргэж удаад миний багш намайг тэгж харж гисэн. Би яа тийм их юм яваад үцээ. Болох юм шиг вэ гэж надад бодож гисэн. Хүн хөшөрнө гэж хичээ юм аа. Хамаагүй шүүрэн жаргал шиг болчих тийм шүү. Сигэл, сигэл, сигэл. Юу гэнэ юм асууя? Асуу юугаа асуух гэдэг аа? Юу? Чингис хааны талаар юу боддог вэ? Пох чи ямар том юм асуудаг гэдэг юм бэ? Эмэн Чингис гэж их үлдэ амт ингэж бодод гээшт. Чаус гэж улсын орно дөхнөх гэж яста тартагдан толтол дарчилсан амт дөө. Дэлхий тойрсон гэдгийг хөөрхөн амт одоо тэгээд архины шилний нэг тал дээр л үлдлээ шүү дээ. Тэгээд театрт ажиллаж яхад бас намайг энэ хошин урлагдлуу төвлөхөж оруулахад олон янзын бас урсгалууд надад их нөлөөлж ирсэн. Тэрний юу вэ гэвэл Сэмбэ Пүрвэ. Пүрвэ багш маань одоо намайг дагуулад энэ тэл тоглолтод явна шүү дээ. Тэгэл одоо тэр юм а тэгж унш, энэ юм а ингэж унш гээл. Тэгэл одоо сүулдэ Сэмбэ Пүрвэ багш дорлогжуу, цэрэн дарзуу, цэрэн багам 65 ах одоо бид нар чинь ингээд нийлээд нэг хэсэг ингээд баг болоод ингээд театрын бас нөгөө байгууллагуудын одоо өргөцсөн шинжлэх баяруудаар ингээд явж тоглоод гэсэн. Тэр бас болснаад дих нүлээ ус. Ер нь хүн чинь дэм дэмдээ дээс ирчинтэй гэж амьдралыг явах замын чиг нь бол тэгээд гараад ирдэг юм билээ дээ. Тэгээд эргээд тэр ингээд сайн усуудын буйнаар чимчлэн өтө зэрэгтэй явж юм да. Арчил гэж мэдгүү. Мэдэндээ. Арчил гэдэг бол миний бодоход уул нэг сайхан юм байна. Гэхдээ миний оншилснаар арт түмэн бидний оюун санаанд өөрчлөлт сайн хийж чадаг байхгүй. Хүмүүсийн эрхийн дамгалуулаад үүргийн мат болсон. Тэгээд одоо дураараа дургаад дунд ч мөрө жигч. Энэ даарны хитэ амт амжих гэж гэдэг. Хичүү ээна. Дээр юу болж байгаа вэ? 76 ухаалтан гарцсан дагаад залбираад байд. Яа бахан мэдгүй. Аа? Алчин гэж юм бэ? Дарга гэж юм бэ? Ажилчин гэж юм бэ? Ийм гурван хүний тухай ярина хоноох гэж. Хошин урлаг, ерөөсө урлаг маань өөрөө гурван хэлбрээр үзэгч түмэндээ үйлчилж яддаг аахгүй. Хамгийн нэгдүгт ухааруулдаг. Хоёрдугарт хүмүүжүүлдэг. Гуравдугарт эрүүлждэг. Ийм гурван хэлбэр байдаг аахгүй. Энэ дотор нэг хошин урлаг маань багтж байгаа шүү дээ. Хошин урлаг өөрөө одоо нийгэм дотор болж байгаа эдрээтэй бугласан юмгийн онгчч гаргадаг урлаг шүү дээ өөрөө. Тэрийг их зөөлчилж хошигонж илч нэг нясалж үзэж нэг татгаж одоо ингэж үзэж тий ян зүрээр ингэж ойлголдог байхгүй хош амралэг маань өөр тийм ч учраас арт түмний дотор болж байгаа эйдрэтэ эмзэгтэй эмзэглэлтэй асуудлуудыг дэлгэж тавьдаг болохоор Монголын үзэгчд битээ дэлхийн бүх үзэгчд хош амралэг дуртай дүр болгондоо дууны өнгө өрчил тавлж байгаа юм чи тэр чи хоолны тал дээр бол маш их бэрхшээлтэй тэгэл нэг ус толгой чинь хүнтэй адилхан гоё толготой явж чаддгүй шүү дээ. Ян зин зулгаад нэг лагтал нэг сэгсэлгээ нэг шалчилтандар цаваудаар ингээл гараад ахар чинь зэрэг одоо гоё сайхан байх гэдэг утгаараа амьдралдаа гоё сайхан байх гэдэг утгаараа их инээдтэй бол явчихдаг байхгүй. Өөр нэг юм бол хошин урлагийн жүжигчэд маш сайхан дуулчдаг, бүжгэлж чаддаг. Одоо орчин үеийн урлагт бол одоо универсал бүх төрлийг эзэмших гэдэг одоо тэр утгаараа хошин урлагийн жүжигчид бол гайхалтай да. Ай, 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 ай
Араас удаа маш сайхан залуу үе тэрчгэр ингээд түрээд гараад ирлээ. Энэ бол бидний бахархал. Сайн байна уу гэд мэдлж байгаа тэр харц, тэр хүний над руу харж байгаа тэр нүдний харц, тэр тэмүүлж байгаа зүрхний тэмүүлийг харах болгонда би үргэлж баясаж явдаг. Энэ бол чамчлуу миний гавья биш. Энэ хошин урлагийн гавья. Хошин урлагаар би уран бүтээл хийж арт түмтэйгээ танил болсон юм. Ач боё юм уу та гэж би хувьдаа боддөг юм да. Үзэгчийн сандал сууж байгаа бүх хүмүүст би залбирч хайраа түгэх хэлсэн да. Эдгээр мань уртласлаасаа гэж би үргэлж залбирч яддаг юм. Тэгээд Пепрүсрэнгийн нэр гэдэг юм богино хэмжээ шүлэг гэдэг би тэрийг уншия гэж хүч. Чаминчлуун гэдэг энэ нэртэйгээ хэцээ би залгсан бэлээ. Хин надад энэ нэрийг өгсөн бэлээ. Амьсгаа авахаас өрийг мэдхгүй. Алдхан бинээс өр хогшил өв. Арчаа гүхэн надтай энэ нэр минь ангац залгоот. Өдий болтол. Үнэн ч найз шиг юм. Надтай хамт яваа билээ. Энэ нэрийг алдаж унах бол ангар шат шиг хэврэгдэг. Энэ нэрийг арилгаж хамгаалвал ган хөшөө шиг бат бүх гэдэг. Тэгээд би нэрээ хайрлахын эрхээр энэ нэрийн дээдлэж, хайрлаж хэзээ нэгэн цагт энэ оршлонгоос явахын цагтаа нэр чамаагаан үлдээхээ би хүснэ. Эзэндээ үнэнч зарц шиг энэ л нэр минь олон жил миний төлөө зүтгэсэн. Амтан муулуулж, махтуулж, атаархуулж олон жил зүтгэсэн. Нэр чамаагаан би бурхан болоочдын бүртгэлд тэмдэглүүлсэн төдий үлдэхийг хүсэхгүй. Хийсэн бүтээснээ хоёр хүү ачицээ шавнартаа үзэгч төмөндөө үлдээгээд хүн шиг буцхийг би хүсдэг. Хүмүүнлэг гэгээ үс бүхний төлөө энэ нэр минь дэлгэрч яваасаа гэж би боддог. Аав ээжтэй охин минь гэж хайрлагдсан. Амраг нөхөртөө хань минь гэж хайрлагдсан. Хоёр хүү ачизээдээ ээж минь эмээ минь гэж хүндлэгдсэн. Хэдэн шавнартаа багш минь гэж хүндлүүлсэн энийл нэрэм би яснаасаа илүү хайрладаг. Ягаад гэвэл ээж аав минь үзэгч төвөн минь та нар минь чамин чулуунаа нэр хурхаар яс сугар гэдгийг шүү гэж загсан юм да. Хүний амьдралын зург төөрөг хөв давлин гэдэг таахын аргагүй. Гавиатыг олон аймаг манайх минь өмжилж өөр юмсэх нь түүний эдрэт амьдралын төвөгтэй холбоотой. Тэрээр гурван аав, гурван ээжийнхэн хайранд эрхэлж өссөн азтай хөн химийн бүрлүүдийн талаар ийм дурсан. Үй эмзгэлж батхад намайг өдөг зэрэгтэй явж байгаа юм уу? Ээж аваа ирмэр харчихсангүй дээ. Гэхдээ уран бүтээлээрээ өөрийнхөө сэтгэл зүрхээр тэр хоёртаа сувраг босгож явах юм да. Миний төрсэн аав гоголтай танклийн сонтой гэж хүмээсэн. Тэгээд аав ээж хоёр маань гоголтад амьдарч байхдаа миний дээр 5 банд гараад хүн болдог үгүй болсон гинлээ. Тэгээд намаг ээж маань гидсэнтэй олоод тэр юм газар сольж төрэгээд хот руу хүрээрөө орж ирээд тэгээд хүрээнд төрсөгчтэйгээ айлын нэг хашаанд ингээд айл болоод бүгдээрээ байж итэл би гараад тэгтэл аав ээж хоёр маань хүнд үзүүлсэн чинь та хоёр одоо эдтэй өрөмтэй сайхан явах юм байна. Анцхан үр хөгд байхгүй. Энэ ч сөхөн болохгүй юм байна гэсэн гэж. Тэгэл ээж хоёр маань салаад тэгээд над дээр тулсан мөн л дээ. Аав миний аав сумд гэж юм байсан. Тэгээд даав маань одоо чамчлаа нэг яхав гэсэн чинь ээж маань би өөрч авахгүй чамч өг. Бэгчтэй өгнө лээ. Тэгэхэд нөгөө
хоёр ихч ихчдүү хоёр айлын хашаанд айл боцсон. Тэгээ намайг оруулаад орныхын хөдөлнөөс ууяад тэгээ айл нүгэ хэвчихсэн. Тэгэд манай одоо миний лусанго мав мань ороо ирсэн чинь манай гэр байхгүй. Тэгэд хамрашин уусуудаас хас итэр хайцгаж мэдгүй хөөхдөл л ахшигсэн мэдгүй. Тэгээд ороод аав галаа төрөө ижсэн чинь орны хөдлөөс нэг уяа яваад ингээ хорон доор очив гэсэн. Тэнгэн очи харсан чинь би төрүүлгийн харцсан ойл өнгөртлсөн гэсэн. Төрүүлгийн хараад оо шар марад ойлцсан мэдчихэс гэсэн. Тэгээл татаа гаргацсан ч оо аав хөдөлгөр дээр өстө хэк макгүй бахирс гэсэн. Тэгээл нэг баадантай бахран задлаад л одоо мэдээж цэвэрлээд л орны хөдлөний хайлт өөрөөхөө дээлэнд орсон сольж ирсэн. Миний алтан гэрлийн чи манай одоо миний төрсөн ээжийн их чин гороод хүү энэ ягд энд үжиг гэсэн чи энэ одоо ингэл байчих юм. Одоо мэдхгүй. Энэ хоёр хайцсан бүү. Шинэ хорооллын 26 дугаар байшин гинд ирдүр өнгөрөх болгонд сэтгэл минь дандаа амцгий. Энэ л байшингийн 11 давхрт ижи минь айлын хажууд амьдрдаг байсан. Хаяа нэг зав гаргаад очихоор их л баяртай. Алгын чинээс мөрөнд нь аль дээр үе давсан жижигхэн ширээний хоёр талд суучхаад ургулан цагаан ууж гангар бөнгөр хийж хоёр өвийн баясагдсан. Очих болгон чихэр өвн явх болохоор өвөртхийн. За би ямар хүүхэд биш те. Тэгэхэр хүүхэд биш гин шүү гэж өхөрд. Ээч нь өнөөдөр өөдтэй чай хоолонд тайж байж чадсангүй. Миний охин маргааш гүгээд ирээрээ гин. Маргааш нь би завгүй уулчихт. Чухам яагаад завгүй уулчихдаг байсна би одоо бодоод олдггүй юм. Зав гаргаад очтол цахилгаан шатн ажилгүй ээж таарвал яршигтай юм гэж бүрл ичигэл буруудах. Хитлэн мөч хүлээхээс залхуур. Өнөөдөр мөчдөрийн нэг очтг юм уу? За өнөөдөр заавал очихтай чи. Дараалалгүй. Өнөөдөр мөчдөрийн нэг очтг юм уу? Маргааш болъё доо. Ийм өдөр мөнч олон тохиолдож байсан да. Ингэж л би өндөр харшийн дэрэгдүр ирээдүр яардаг. Зогсоол алгасдаг. Бүх хэрэг шиг өнгөрдөг байсан. Тэр болгон хөөрхи миний мөрчи гараан гаргаж хийсэн цай холон дахин дахин халааж гүний хөлийн чимээ чагнаж хизээ намайг ороод ирэх болдог гэж хаалга руугаан байн байн харж суусан байх та гэж бодохоор зүрх минь шимширдэг юм. Миний хоёр ээж хоёулаа их уран аяччих болсоо тийсэ Цэрэн бүтэд ээж миний төрсөн ээж маань бол цэрэг айдлын үлдвэрт насаараа зүтгэсэн. А миний одоо алтан гэрэл гэж юм байна болохоор зэрэг ахуй үйлчлэгэд бийтэй ахуй үйлчлэгэд 7 жил ажилласан да. Ээж маань намайг тэрээд үлдвэрээр очиод одоо дөө маань алга болчихжээ хүүхдээ манай тагчиж. Би дөөгөө алдах хэрэгэд ээж чүлээ аваад тэгээд явж чад 3 хоногийн жилийн 7 удаа 7-ийн сар болоо тэгээд одоо сарын дараа ээж хоёр маань ирсэн чинь би очихгүйсэн гэсэн. Тэгээд ээж хоёр маань та хайрт өгчөн шүү хүмүүс чавар гэтгсэн гэсэн. Тэгээд өргөж авсан ээж хоёроос минь үл өр хөхт гараагүй миний төлөө бүх насаараа бүх юм ал зориулсан та. Тэгээд хүний зур төрөг гэж их сонь байгаа. Хэрвээ ээж хоёр маань намайг аваагүйсэн бол яах ч юм би бас боддгийн. Тэгээд надад дэндүү хайртай миний хоёр хөхтэй бас гараас мөтлөлөө сургуулийн бас халах болоод л хойлоо өнгөрсөндөө би тэгээд ээж аваарынхаа дандаа шүтэж бишэрч яддаг өргөж авсан ээж маань төрсөн аав маань миний өргөж авсан аав маань тэгээд миний ээж аваар хоёр тишээ бас ингээд салаалаад өөр улсуудаа суусалдаа тэгээд миний төрсөн аав маань бас далгар гээд миний бас сайхан ээжтэй ээж маань бол найтан дурч гэдэг сайхан. Тэгээ би ерөнхийдөө бол хамгийн их нь эсэн шүү дээ. 3 ижтэй, 3 хавтай. Хаан чичиг мөнгө саад чаддаг. Хаан чичиг мөнгө каноны мөнгө олчихдаг. Тийм л байла. Ачаргалтай хөөхтнэс гэдэг сайхан байжээ. Миний нэлх багын сэвлэг. Ижигийн хэн хүзүүгээр
чангагч нь тэмэрч яваад ахуулсан, балчирхан багдаан ахуулсан, өнгө гэрлэн муудсан зург хоёр байлаа. Наг цах маань ээж чинь өөд болон болтлоо. Энэ хоёрыг биенээсээ салгаагүй дээ. Сэлгий чинь үнэрлэж, зургийг чинь шилтэл инээм сэлдэг байсан юм шттээ гээд эр хүнээс ховорхон гардаг ганц хоёрхан дусал нулимс унгаач хэл. Хөрхи дөө миний мужи, надтай зөвхөн захтлаар л харьцаж, утсаар дуугийн минь сонсож, сэвлгийн минь үнэрлэж, зургийн минь харж, өөрийгөө жаргаж явчихдээ. За, сэтгэлээ их нээлттэй сайхан ярьчихлаа. Онгох шиг боллоо. Зарим үтч одоо ойлх газар алдахгүй явсан үе мөчүүд байдаг л да. Элдвэн юм ярьчих ч болтгүй. Энийг тэгээд байхад те. Уран бүтээлч юм сайхан юм да. Ард түмтэйгээ, үзэгчтэйгээ, найз нөхдөдгөө хуваалцчих. Ил байдлаар, тод байдлаар ярилцах тийм завшаа алдаж яана л да. Ер нь юутай ч гэсэн хувиршгүй. Хайрвал ээж авах хайр байдаг. Энэ бол ер нь ямар нэг юмтай зүүрлэшгүй. Хизээч өнгөн хувирдгүй хайр бол ээж аавын хайр байх юм байна гэдгийг би бүрэн тод хүс би сэтгэлээрээ бүрэн дүрэн амссан. Би өөрийгөө их азтай бөгөөд их чаргалтай бүсгүй гэж боддог. Хүн болгон тохиолдож идэггүй аз надад тохиосон гэж би өвдөг. Баярлж явдаг штэ. Залбирдгийн ээж аавуудаа залбирдаг. Амьдралын янз бүрийн юм зөвхөцөх гэж заримдаа модлсон, заримдаа хэрэлдэн одоо ээж аавууд бүгд тэ байхгүй болсон юм чи хамгийн юм одоо над руу ерөөхдөө асууж шийдвэрийг асуух талаар амьдралыг зөвхөцөл чиглүүлж янз бүрийн явна да. Тэгтээ энэ зовлон биш энэ бол жаргал. Хүний бид зайшгүй хэрэгтэй жимс ногооныхоо хэрэглэг та Китоин брэндийн холмогч усснаас аваарай. Японы Алдарт Итоин компани эрүүл мэндийн дэмжигч бүтээгдэхүүнүүд бүх сүлжээ дэлгүүрүүдээр шахыг үсгдэг хеликобактерийг маш хэлбэрхэн аргаар шинжилдэг боллоо. Та үлээгээл гүцээ. Уламжлалт нөгөө аргуудаас шал ондоо. Цаг завыг хэмнэж, биед ямар ч эвгүйцэл төрүүлдэггүйгээрэн уутруу үлэхтэл хеликобактерийн мэдээллийг 100% наривчлалтад гаргана. Дэлхийн түвшний шинжилгээг хормхон хугацаанд хийлгэх боломжтой боллоо. 3 дугаар эмнэлгийн өрд 4 давхар ногоон байшин Happy Veritas элэгний төв лаборатори. Итоим бол Японы хамгийн алдартай ногоон зэ. Японуудын урт наслалт ногоон зэтэй холбоотой. Японы Алдарт Итоин компани эрүүл мэндийн дэмжигч бүтээгдэхүүнүүд бүх сүлжээ дэлгүүрүүдээр. Итоины бүтээгдэхүүнийг Монголд хэрэглэх боломжтой болсонд маш их баяртай байна. Японы Алдарт Итоин компани эрүүл мэндийн дэмжигч бүтээгдэхүүнүүд бүх сүлжээ дэлгүүрүүдээр. Монгол улсын гавья ачивчин Чамин Чулуун олон зуун тайз дэлгэцийн бүтээл тойруухийн зэрэгцээ шин үеийн урлагийн боловсон хүчний бэлдэх үйлсэд мэдлэг оюун хүч хөдөлмөр авиас бэлгэн зориулсан багш хүн. Төвний гарын шав гэхэд хэдэн аравт багтахгүй олон болжээ. Яагаад бурхны номонд дандар мөргөн, бурхан дар мөргөн, багш дар мөргөн гэж гурван мөрөд тэнд ээж аа байдгүй штэ. Тэгэхээр багшул амьдралыг чиглүүлэгч багш хүн болгоо энэ үүргээ гүйцэтгэж байгаасаа гэдэг хөвдө боддгийг.
Тэгээд өөр миний бас эмгэлж явдаг юм 10 жилийн сургуулийн сургалтанд системээр нь өөрчлөсөн гэж би өөртөө бод. 10 жилийн төгсөө дараа дэрсэн хүүхдүүд дээд сургуульд сурах боловсролын төвшин хангалттай гараа маш олон хүүхдүүд төсч харж ирдэг. Тэгээд тэр хүүхдүүдийн бид нар чинь оюунлаг болох, гүнлэг болох, боловсролын эзэмшүүлэх, мэрэгжилтэй болгох одоо ингээд олон давхар үүрэг дөрөвжлийн харамт хүсдэг гэдэгтэй. Тэгтээ ямар ч хэлсэн чиглүүлээд бацаад ясын жоохон өөрүүлж байгаа тэгэл гахна да. Олон жил оюутнуудтай ажиллаж оюутны зүрх сэтгэлийг нээх гэж шар махтаа хатаж яваа болохоор нэг л юм их юм зэглэв. Хоёртын эсээ дараад ихд би баярлалтай сэтгэл зүрхээрээ өөрийнхөө үзэл бодолдоо үнэнчтэй энэ олон хүүхдүүд дундаас бас ингэж шалгараад шалгалтын тэнцээд ороод ирж байгаа оюутнуудыг алгаад тусаад өгтөө тавтай. Ганцхан төгсгөл хийцүү. Улс юугаа бодож байгаа юм ла? Ганцхан театртай 4 жил яс махан урж даралтаа нэхсдэл зүрхээр ин хатгатал толгойтой үсэн цайтл хүний хүүхдтэй ажиллаад хүний хүүхдүүдийг өөрийнхөө хүүхд болгоод гараад яах юм бэ? Ажиллах газар байхгүй. Тэгэл одоо пардашнууд орох юм да. Би одоо залуучууд ороод ажиллаж болох уран бүтээлээ хийж болох өөрийнхөө хүчээ хэвсэг сорих 2 сайхан театр бичсэ гэд айгүйх боддох юм а. Тэгвэл миний шавнаар гарсан яах вэ гэж сэтгэл нэмэлт төгсөхгүй шин. Төгсгөө төгөөд ирэхээр л өстэй бүр салгалал гачин болоод одоо яана багш одоо бид нар яах вула энэ төр. Тэгээ ямар санда манай шавнаар их хөрх. Би тэгээ хүүхдүүдийг ингэдэх байхгүй. За ингээд маргааш гээд таныг гаргаад энэ сургуулийн уртлын зам дээр нэг цавтай диплом өртлөл гаргаа хийчин. Юугаар явах юм? Машинаар явах юм уу? Мороор явах юм уу? Яваа явах юм уу? Бүмт. Нүгт манай нэг шавдгсэн. Оо би яг багшиг гараад ирэнгүүтэн нэстэ. Джипэн цагаа баяртай багшаа гээд би явна. Тэгээд 5 дахь сургуулийн төтчөл бууч. Гэж байгаа байхгүй. Тэгэхээр яагаад гэж яаж шиг багш ингээд джипэн цагаа явчлаа нөгөөх юм ашгүй дээ гэж бодож өвлдөг миний багш. Энэ маань бас ажилтай хөдөлмөртэй хантай нөхөртэй болсон юм шиг нэгж багш маань бодогдгийг ч. Тэгээд төгс юм болоод 5 дахь сургуулийн 100 халах минь цанал буучж байгаа байхгүй. Энэ миний ингээ бодохоор би оюутнуудаа их өрөвдөж хайрладаг. Төгсөөд янтаа гэж янз бүр юм боддог. Гэвч юм хөгжих байгаа. Сайхан байгаа. Тий. Дэлгэх байгаа. Бас нэг театр байгуулагдаад шавнаар минь шоу дараад хүч хэвсэн сэрдэг. Юу сарснаа үзүүлдэг. Арт өнийхөд л зүрхээ нээчдэг болно гэдэгт итгэлтэй байдгийг ч тий. Үзэгч түмэндээ инээж байсах дуртай арт түмэндээ үргэлж хошин урлагаа дэмжиж байгаарай. Хошин урлагийн нүү таалга таанд юм нээлттэй. Бид та бүхнээсээ итгэл үнэмшил таанарын алга ташаалтанд бид баясаж урт наслах уран бүтээл хэрчийг авдгийн шүү. Энийг битгий мартаарай. Бид чинь үргэлж таанартаа хайртай таандийн энэрх дуртай таандийн жаргах дуртай улсад хошин урлагийн уран бүтээлчтэй.